Байгаа. Тэгэхээр энэ хоёр Монголын залуу мэс засалчдын холбоо нь залуу мэс засалч эмч нарын өмнө тулгамдсан асуудал тэдний дуу хоолойг хүргэх, ур чадвартай мэргэжилтэн болох чиглэлээр анхаарч ажилладаг байгууллага юм а. Энэ удаа тус байгууллагаас Монголд анх удаа залуу мэс засалч эмч нарын анх дугаар уулзалт өдөрлөгийг зохион байгуулж эмч нарын санал бодлыг сонслоо. Залуу мэс засалч эмч нарын хувьд эрүүл мэндийн салбарт оролцох оролцоо бага, тулгамдсан асуудлаа хамтдаа шийдвэрлэх боломж байхгүй учраас холбоогоороо дамжуулан дуу хоолойгоо илэрхийлэх боломж бүрдэж байгаа юм а. Залуу мэслийн эмч нараа хооронд нь нэгтгэх, тэдэнд тулгамдж буй асуудлыг нь шийдвэрлэхэд оролцох, мөн мэслийн салбарын хөгжилд залуу мэсэлч эмч нарын оруулах хувь нэмрийг дээшлүүлэх үндсэн зорилготойгоор энэхүү өдөрлөгөө бид хийж байгаамаа. Манай өдөрлөгийн гол цөм үйл ажиллагаа болох мэслийн салбарт залуу мэслийн эмч нарын үүрэг оролцоо сэдвэт нээлттэй хэлэлцүүлэг маань өрнө. Энэхүү хэлэлцүүлгээрээ бид хүн залуу мэслийн эмч нарт тулгамдж буй асуудлыг өөр хоорондоо ярилцаж шийдвэрлэх гарцыг хайх, мөн эрүүл мэндийн салбарт мэс засалчдын үүрэг оролцоог нэмэгдүүлэх ийм үндсэн зорилготойгоор өнөөдөр хэлэлцүүлгээ өрнүүлж байгаамаа. Монголын залуу мэс засалчдын холбооноос энэ удаа анх дугаар уулзалт зөвлөгөөнийг зохион байгуулж эмч нарынхаа дуу хоолойг сонслоо. Цаашид тэдний өмнө тулгамдсан асуудлыг эрүүл мэндийн салбарт хүргэж эрх ашигыг нь хамгаалахаас гадна мэдлэг ур чадварыг нь дээшлүүлэх, харилцан туршлага солилцох боломжийг бүрдүүлэхэд гүүр болон ажиллах юм а. Мөн уулзалт өдөрлөгийг жил бүр уламжлал болгон зохион байгуулахаар болжээ.